За би энэ хуулийг банкны эцдийн одоо эрх ашгийг хамгаалсан хууль биш. Банкнаас зээл авсан. Тэр зээлэндээ хөрөнгөө барьцаалсан. Өнөөдөр 1.8 сая иргэн давхарцсан тоогоор арилжааны банкудаас зээлтэй байгаа. 1.8 сая иргэн. 13 их найдын зээлтэй. За би дөнгөж сая өнөөдөр ингээд улсын бүртгэлийн газраас нэг мэдээлэл авлаа л да. Ер нь Монгол улсад бүртгэгдсэн хөрөнгө 1.1 сая хөрөнгө байгаа юм. Үйл хөдлөл хөрөнгийн гэрчлэгээ авсан. А гэтэл 1.1 сая үйл хөдлөлийн гэрчлэгээ авсан хөрөнгийн маань 642 мянган хөрөнгө өнөөдөр энэ 10 банк 560 банк санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн хоршонд байгаа байхгүй. Монголчуудын сүүлийн баг үндсэндээ 30 жил бүтээсэн бүх хөрөнгийн чинь 60% нь энэ хэдэн банкуд дээр л байж байгаа. А тэг өнөөдөр ингээд яг хөрөнгөө яг үнэн зөвөр үнэлүүлсэн иргэд би байгаа юу? Аж ахуй нэгж байгаа юу гэдэг өгүүл гэж бодож байгаа. Банкныхан өөрсдөө ийм үнэлгээний аргачлал гаргачихдаг байхгүй юу? Ийм үнэлгээний аргачлал. Одоо энэ дээр үл хөдлөх хөрөнгө гэж байгаа. Зах зээлийн үл хөдлөх хөрөнгийг бол зах зээлийн үнэлгээний 50-80% тооцно. За хөдлөх хөрөнгийг бол зах зээлийн үнэлгээний 40% тооцно. Та 10 сая төгрөгийн зээл авах гэвэл 10 сая төгрөгийнхөө машиныг тавь. Тэгээ 4 саяын зээл ав. Дээр нь нэмээ 6 саяын хөрөнгө байршуул. Малын эрсдлийн тооцсон зах зээлийн үнээс 30% бодогдож малчтад зээл өгнө гэж. 500 хонтой айл малчин өрх зээл авахд тэр нь зах зээлийн үнэлгээд 100 мянга байхад 50 саяар үнэлэгдэхэд 15 сая төгрөгийн зээл авах хэрэгтэй. 15 сая. Банкуд нь өөрсдөө ингэж ийм үнэлгээ гаргачихж байгаа байхгүй. Тэгээ иргэдийн нөгөө өмчийг зах зээлийн үнэлгээнээс нь 2 3 4 дахин баг. Өнөөдөр сомонд байгаа аймгийн төв дээр байж байгаа үл хөдлөх хөрөнгө юу хашаа байшин үнэлгээнээс нь шалтгаалаад дөнгөж 40-50% нь л энэ үнэлгээ хийж байгаа. Энэ үнэлгээ. Тэг хичнээн хөрөнгийн үнэлгээг нэг компаниар бид нар хийлгэсэн гэсэн энэ банкуд ч өөрсдөө энэ барьцаа хөрөнгийнхөө үнэлгээг тулгаж штт. Ард иргэдэд тулгаж байгаа. Зээлийн хүүгээ тулгаж байгаа. Зээлийн нөхцлөө тулгаж байгаа. Энэ зээлийн гэрээ гэдэг чинь ерөөсөө тэр зээл өгч байгаа банкуудын эрх ашгийг л хамгаалдаг болохоос ш зээл авж байгаа өнөөдөр хөрөнгө алдаж байгаа тэр хүмүүсийн эрх ашгийг хамгаалж байгаа ямар ч залт байхгүй байна шүү дээ. Тийм учраас өнөөдөр энэ гаргаж байгаа энэ хөрөнгийн тухай хууль чинь өнөөдөр энэ хөрөнгийн өмч эзэмшигч хүмүүсийн хөрөнгийг хамгаалах энэ чиглэлд бид нар хамгаалтууд хийж өгөх ёстой шүү дээ. Зөв үнэлгээ их энэ аргачлалуудыг би хийх ёстой л гэж ойлгож байна шүү дээ. Тийм ээ? Одоо ингээ өнөөдөр эцдээс нь асуухгүйгээр өмч хөрөнгийн зардаг үрдэг юм болчиход шүү дээ. Энэ ламбардууд чинь энэ банкуд чинь энэ банкуд чинь тэгээ зах зээлийн үнээс хэд доогуур зарчдаг. Тэгээ иргэд нь хөрхийн ингээд нэг хохироод үлддэг. Ийм нөхцөл байдал өнөөдөр байгаа байхгүй. Тийм учраас энэ зүйлүүд өнөөдөр энэ хуулиар яаж зохицуулагдах юм бэ? Одоо за энэ талаа ажлаас харуулъя. За гишүүний асуултанд хариулъя. Гишүүнтэй санал нэг байгаа. Банкны барьцаа хөрөнгийг үнэлэх одоо арга зүй асуудлыг бол одоо Монгол банкны журмаар Монгол банк журмалж ерөнхийдөө зохицуулж яваал энэ хуйлаар бол одоо энэ барьцааны зөрүүлэлтэд үнэлгээний аргачлалыг одоо заавал баталж гаргах стама гэдэг талаас нь оруулж байгаа. За хөрөнгийн эзнийг бол эрх ашгийг хамгаалах талаас нь нэлээд хэдэн заалт байгаа. Ялангуяа энэ хуучин бол үйлчлүүлэгч буюу үнэлгээчийн хоёрын харилцааг зохицуулдаг гэсэн үйлчлүүлэгч гэдэгт нь банкийг одоо захиалга өгөх юм бол банк төлөөлж оролцдог гэсэн бол одоо гуравдагч этгээд буюу тэр иргэн өмчийн эзний эрх ашиг энд мөн адил хөндөгдөх ёстой юм шүү. Энийг харгалзах ёстой юм шүү гэдэг талаас нь хэд хэдэн залтууд орсон байгаа. Тэгэхээр хуч иргэн бол өөрийнхөө өмчийн үнэлгээний хэрхэн үнэлүүлсэн талаар санал хэлэх, гомдол гаргах ямар нэгэн эрхгүй байсан бол одоо энэ эрхийн харилцааг нь гэрээний үр харилцааг нь зохицуулж өгсөн, эрхийг нь хангаж өгсөн ийм залтууд байгаа. За одоо гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо дэмт